Улсын дээр гартчилсан намын дараа зандаа хөгийн их болт 6 дугаар сарын 18-ны өдрөө Ус аймагт ажиллаа. Тус аймагт ажиллах үеэрээ Ус аймгийн бүхэн өргөнд нутгийн иргэдэд уулзалт хийж санал бодлыг сонссон. Энэхүү уулзалтанд 1200 гаруй иргэн ирсэн. Гэтэл маск зүсэн согтуу 30 гаруй залуус бүхэн өргөний 10 игнэнээс орилж хашигчин улсын хурлын дараа энэхүү уулзалтыг зогсоохыг оролдлоо. Гэвч тэнд цугласан Ус аймгийн 1100 гаруй иргэд нутгийн нэрийг баасцсан дээрх залуусыг эсэргүүцсэн. Уулзалтаас гарахыг шаардаж Монгол Ардын нам ингэж шудраг бус өрсөлдөж байгаад игдүүцэж байгаагаа хэлж өгсөн юм. Улсын хурлын гишүүн Хүрэл Баатарын төрсэх гам бол гэвч үүнийг зохион байгуулж тэдгээр залуучуудад арх өгч зориудаар ийм зүйл хийснийг ч хэлэх хүн байлаа. Гэсэн ч энэ байдлыг улсын хурлын дараа инх болд эсэргүүцэж төгшөөлгүйгээр ингэж хэлсэн. За сая хэдэн минутын үйл явдлаас ийм дүгнэлт хийж байна. Монгол Ардын нам болж нэрээ сольсон Монгол Ардын хувьсгал гам бол ерөөсөө өөрчлөгдөнгүй. Өгөр Монгол Ардын хувьсгал гэдэг үгээ аваад Монгол Ардын нам болоод социалистик гишүүн болоод өөр үзэл бодолтой хүний бүлээн зөвшөөрдөг энэ дэлхийн нийтийн чиг хандлагыг нийцэд явна гэж бид бас арчлагчд бид бас найдаж ирсэн. Та бид өнөө хизээж Ардын намын нэр дэвшчийн цуглаан дээр очиж ингэж орилж ашиглахгүй. Бид яагаад гэвэл өөр үзэл бодолтой хүний бүлээн зөвшөөрдөг. Ус аймгийн иргэдтэй хийсэн уулзалтыг зогсоохыг оролцсон дээрх залуусын үйлдэлд Ус аймгийн уугуул Монгол Улсын даяар дурсагдах далай даян дархан авраг хорлогийн баян мөх инхүү хэлсэн. Өнөөдөр маш өндөр ачаалалттай уулзалт болж байна. Улсын хурлын дарга Ардсан намын дарга ирж одоо өнөөдөр Сэдэнбал даргын зүүн жилийн ойг Монгол Улс даяар тэмдэглэх шийдвэрийг гаргав. Ардны зам сэтгэл нийлсэн ийм сайхан шийдвэрийг гаргаад гардуулж өгөх гэж яагаад хуучин хүчин Сэдэнбал даргын өөрийн нам одоо нэг тийм яаж хандж байгааг та нар харлаа. Энэ бол хоцрогдол. Та бүхэн өнөөдөр хоцрогдол дэвшлийн хооронд тэмцэл явагч юм гэж ойлгол бол. Үнэхээр тэр үнэхээр харамсч. Тэр хүүхдүүд бол охтууд бол миний одоо ацэн нэр байна. Тийм сайхан одоо залуучуудын өнөөдөр мөнгөгөөд ийм байдлаар уриалнуудад оруулж шашгаруулж байгаа залуу үеийг яаж хүмүүж үүжээ юугаар уриалж үнэхээр харамсмаар. Өөрийнх нь төр төрхийг тойтлоо бидний урд хүмүүстэй. За ийм л одоо хөдөлгөөг бэрхшээл ийм л их одоо замдсан ийм одоо замсан үйл явдлын дотор ардчин 26 жил үнэхээр зовлож байгаа шүү. Хуучин гүчин хувьсгал хийгээгүй. Хуучин гүчний нэгэн дор албан тушаад сэнгий горьсон гэдэг хүний үйл явдал болж байгаа гэдгийг хэнч мэдчихэ. Хүмүүс дарахыг мишэн загаан болтон зарж яваад ясын загаан болтон муулдаг. Ямар хүний чанар таамагт байна, араатлууд байна гэж ярьж байсан. Уулзалтын үеэр өмнө тарсан залуусыг гаргасны дараа улсын хурлын даргын нутгийн иргэдтэй хийсэн уулзалт 2 цаг гаруй үргэлжилж ардчилсан намын өнгөрсөн 4 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлуудын талаар ярилцаж санал солилцсон. Энэхүү уулзалтанд оролцсон зарим иргэд Монгол Ардын намыг зохион байгуулалттайгаар энэ мэт уваагүй арга хэрэглэж залуусыг төрхөрч байгааг эсэргүүцэж байгаагаа хэлж байна. Энэ Ардын нам үнэхээр муухай юм хийж байна. Тэр хурлаа хайж болно, үжил бодол харахгүй байж болно. Тэгтэл эднэр бол их хачим хэллээ, ард түмний дургүйслийг хөргөлээ. Ардын намч ба ардчлыг дэмжих хүмүүсч ба бүх хүмүүсийн дургүйг хөргсөн. За энх бол даргын хурал дээр ардын намын хэсгүүлэг хүмүүс нөө бослог гаргасан. Тэгээ тэр хүмүүс болохоор мөнгө тараасан гэсэн. Энх бол даргыг ирж байгаа бид нэр сэтгэлэн дээр сайн тэд Сэдэнбал даргын 100 жилийн үеиг тэмдэглэх ирсэнд бид нэр их баяртай байсан. Би Ахмад гүний хөвд төр энэ бид нар 1000 гаруй хүн нэрснээс 20-30 хүн тийм залуучдын мөнгө төгрөгөөгч тэгж буслаг гаргасан нь маш их харамсалтай байна. Тэгээ гараа зогсож чад бид нэр хүмүүсийг хараад ажиглаа зогсож чад тэр 10 тэр 5 дугаар багийн Монгол Ардын намын тэр үрийн дарга тэр алтан сүхийн охин гарч ирсэн байсан. Сүүлд үед Монгол Ардын намын зүгээс сонголтой холбоотойгоор ардчилсан нам руу дайрч энэ митийн бусрамг аргуудыг хэрэглэж байгаа нь хэд хэд уулзалтуудаас харагдаж байгаа юм. Хинэгнийг буруутгаж муучлах биш, харин хийсэн ажлаараа шударгаар өрсөлдөж дээрх митийн явуургийн аргыг хэрэглэхгүй гэдгээ ардчилсан намынхан албан ёсоор мэдэгдэж байна.